Аутизм? Энэ юу вэ гэж юу? Энэ бол өвчин биш. Энэ бол харилцааны эмгэг. Аутизмтай хүүхдүүдийн зарим нь хих ярианы хоцрогдолтой, хүмүүстэй харилцаа тогтоож чаддгүй. Шинэ орчинд дасахдаа муу байдаг. Гэхдээ аутизмтай хүүхдүүдийн дунд ирээдүйн математикч, зураач, хөгжимчин гээд бүгд байгаа. Харин тэдний ирээдүйг гэрэлтэй болгохын төлөө таны оролцоо юу вэ гэж юу? Зүгээр л байгаагаар нь хүлээн зөвшөөрч ойлгож хайрхи. Монголын аутизмын холбоо.